За, сайн байна уу, хүүхэд үзэгчид ээ, энэ бичлэгээр цагдаа дээр ялах болно. Энэ тоглоомыг тоглож байсан бол заавал үзээрэй. Одоо эхлээд энэ үеийг харъя. Йоо, мундлаа. Тэр намайг оруул. Тийм ээ. За, хоёрдугаар үе рүү орлоо. За, одоо энэ блокийг даваад тэнд хүрэх юм шиг байна. Тэнд. За, явлаа. No. Шууд унах байсан. Тоглосон юм аа. Одоо харин жинхэнэ. Энэ тоглоом чинь easy юм биш дээ. Ямар амархан тоглоом бэ? Help me. Тийм ээ. Яагаад шууд үсэрчихв дээ? Хэтэрхий их ярьж болохгүй. Эндээс үсрээд хүрэх үү? Тийм ээ, хүрсэн. Хоп. Суп. Үсэрч чадсангүй. Яагаад үсрэхгүй байна? Гацаад. Гацгаа болимоор байна. Хөп. Үсрэлт. Үсрэлт. Тийм ээ, чадлаа. Энэ 10-ын түлхүүрийг авч. Хоп, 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 хоп. За, доошоо үсрээ. Юхи. Энэ цагдаагаас зүхтээ. No. No. Битгий. Намайг өршөөгөөрэй. Зүгээр л би зугтмаар байна. Битгий намайг барих гэдэг. Өп өп. Оо, за, гэхдээ идэвхжүүлсэн. Идэвхжүүлсэн үү? За, гүйлээ. Гүйлээ шүү. Oh, наа. Ус самган чинь төвөг болохоо боль, ус самган минь. Өвөө л дөө гуйж штэ, би зүхчмээр байна. Аливаа ийш үсрэрлээ шүү. Шумбах цаг. Тийм ээ, чадчихлаа. Дараа уулзъя, хөгшин өвгөн минь. Энэ дээр одоо заавал үсрэх шаардлагатай юм. За, болгоомжтой. Болгоомжтой. Унаж болохгүй шүү. Унавал ядаргаа дахиж эхэлнэ. Зөөлхөн. Унаж болохгүй. Унаж болохгүй. Унчуудаа. Дээрээс чинь унамааргүй байна. Тийм ээ, чадлаа. За, дараагийн үе рүү явъя. Шумбах цаг. Пом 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 пом. Алив энд хүн байна уу? За, азаа үзэлт. Хөп. Тийм ээ, би ямар сайн юм бэ? Даста ухаантай сонголт шүү. За, ухъя. Хоп, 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 хоп. Тийм ээ, орч чадлаа. Юун? Нэгдүгээр зуун би. Би хаашаа ирж буй ямар аимшигтай газар. Амьдрахдаа л амьдрах болно. Хөө хэн үе их амархан юм. Йоо, бараг унагшглаа. Тийм ээ. Энэ цуурцсан. No. Болохгүй. Гэхдээ би заавал чадна. Яагаад ингэж байна? Олон дахин юу шүү. Бас овоог хэцүү юм байна. Тийм ээ. Чадлаа. Ээж хаших гэж хүн цочоо байгаа ээч. Гэхдээ би айхгүй байна. Юунаас ч айхгүй. Зүгээр л энэ тоглоомд ялахыг хүсэж байна. Аливаа муу галт бөмбөг минь хүрээд ир. Одоо яад вэ? Одоо яад вэ? Ээж очих гэж. Аа, ийшээ яваад юм биш. Баяртай. Тийм ээ, урагшаа. Тийм ээ, тэнцэж чадлаа. Нүгди ямар нэгэн хүн байна уу? Тэр хүн тарган бүдүүкээ вэ? За, мэдрэмжээр аль нэг хаалга руу нь оръё. Энэ хаалга энийг эргүүлж. Help me. Намайг тайван өргө. Би чамаас зүгтэж чадалгүй яах вэ? Bye. Хохин өвгөн минь. Намайг дийлнэ гэж бодсон юм байх та. Хаа санасныг чинь гарц билүү. За, үсэрсэн. Суп. 360. 460. No. Яагаад ийм юм болчихваа? За, одоо энэ хаалга руу шууд орж болно ёстой. Bye. Дараа уулзъя, хонгор минь. Одоо унахгүй. Дахиж унаж байна гойлохгүй. Хөө. Дахиж унамааргүй байна би. Э. Тийм ээ. Үсэрч чадлаа. Дээш явъя. Энэ бас юу вэ? Тэр мэдэхгүй. Энийг л юм шиг. Тийм ээ. Ява. За, оччлоо. Алюниколо. Хаянгийн кола. Хөөх. Ингэдэг юм уу? Ойлголоо. Шар дээр зогсчоод үсэрвэл яах ч вэ? Хоп. Хоп. Үсрэлт. Тэмүүлэлт. Дахиад тэмүүлэлт. Дахиад үсрэлт. Одоо бараг тэнд л хүрэх юм шиг. Үсрэлт. Энэ чинь одоо олон дахин юу болоо юм шиг. Дахиад саяхан. Өө. Үнэхээр гунигтай юм. Үсрэлт. Дахин нэг үсрэлт. Дахин нэг үсрэлт. Хөөх. Би жоохон дасаж явах шиг шүү. Аа, үсэрч чадсан. Үсрэлт. Like. Subscribe. Үзэлтийн тоо. Тийм ээ, хамгийн гол үзэлтийн тоо шүү хүмүүсээ. Их хүн үзээрэй. Sub хийжээ наад. Ямар олон шатын, зүгээр л нэг шат юу ч нэг. Энэ одоо энэ дээр зар гэж. Дотор юу вэ? Хүн байж магадгүй. Аа, хүн алга юм. Энэ шатыг авчий. Тэгээ энүүгээр яах юм? Бүү мэд. Шатаа энд тавих юм уу? За, энд тавьчих. Одоо ингэ яа. Хоп. Нууцаар оргоно. Тийм ээ, хэн ч хэлж болохгүй шүү. Би нууцаар оргох гэж байна. Энэ муу сэнс юу ч биш. Би энээс ч хэцүү үедээ таарч чадна. Аливаа муу сэнсээ чаддсан бол намайг дийлэлтэй. Унаж болохгүй. Тийм ээ, чадчихлаа. Бид унасангүй. Хоп. 360. 360 чадсангүй. Гэхдээ үсэрсэн. Хөп. 60. 160. 260. Одоо бүр ийшээ алхаж очино. Энийг ч би ойлгож шүү. Унаж болохгүй энэ нүхээр. Суп. Одоо яа? Одоо яах? Оо наа. Унаж тэндээ тэр. Энийг эргүүл. А, эднийг эргүүлээд тэгээд одоо энийг нь хаах юм. Одоо цаанаа хоёр амьсгалж байна. Тэгэхээр хоёрыг олно. Тэр нэг нь харагдаж байна. Энэ нэг нь. Өөр хаана? А, тэр нэг нь. Энэ нэг нь. За, сав болчлоо. За, залхуураа зүгээр ингэж лөө. Одоо ингэж гурвуулаа унтчих. Яагаад ийшээ үсэрч үү дээ? 360. Easy peasy. Ямар амархан юм бэ? Энийг давж чаддаггүй хүн байвал надаас сайн суралцаарай. Ингэхдээ ямар хөгжилтэй юм бэ? Энэ хүрийдээ. Хоол. Энэ яах юм? Энэ намайг арай хөлдөөчгүй өстэй цас гараад. Өөч. Тийм билүү. Аа, ингэж үсэрдэг юм биш үү? Яагаад дар үсрэхэд дарж амжихгүй байна? Шууд ингэх юм уу? Өө хэл. Ингэхдээ хүн шар дээр нь очоод газ үсэрвэл болох юм байна. Шар дээр нь очоод ингээ үсэрнэ. Шар дээр нь очоод хоп хоп. Яагаад үсрэхдэггүй байна?. Ганцаар тоглож байгаа болохоор ингээ гацаад байгаа юм болов. Өө, одоо бүр үсэрч чадахаа байлаа би. Үсрээч дээ. Аа! Энэ муу сүнсийг ингээд эвлээ ачи. Алив хүрээд ирчи. Муу сүнсийг энүүгээр устгах юм уу? Аливаа нааш сүнс минь үзэлцээ л дээ. Ямар аймхай сүнс вэ? Аа, уур үржлээ. Намайг битгий ийшээ түлхээд л да. Одоо тэгвэл газ явъя. Соп хоп. Э. Тийм ээ, хоёр дахь үе рүү орсон. Oh hell nah. Наалта. Ямар аймшигтай тоглоом бэ энэ чинь. Энийг одоо яаж ийгээд ялна? Тийм ээ, сүүлийнх рүү. Ямар стресс дүүрсэн тоглоом бэ энэ чинь. Easy юм байна гэсэн чинь хэцүү юм шиг дээ чинь. Ямар hard юм бэ? Юм уу hard үеийг яах вэ? Хүү. Яаж хийж байгаа ялахыг бодъё. Зүгээр л үсэр. Зүгээр л үсэр. Үсрээл. Тэгэл ял. Одоо уг нь анхных нь би дийлж эхэлж байна. Одоо хоёрдугаар үеийг дийлж эхэлье. Хоёрдугаар үеийг чадсан. Эй бурхан минь ээ. Ямар хэцүү үе вэ? Эй, би нэг чадахгүй бол noob юм байна л даа. Эй, pro хүмүүс одоо энийг дийлж чаддсан болов да. Шумбах цаг. Скутер юм биш үү дээ бараг чинь. Анхны үеийг нь бол одоо дийлэхэд амархан л болж байгаа. Энэ бичлэгийг би 40 минутанд багтааж ялах ёстой. 40 минутандаа багтаж ялахыг үзье. Үгүй ээ. 40-оос дээш гарвал би одоо яах вэ? Ээ. 40 минутаас дээш гарвал энэ тоглоом хактай гэсэн үг. Аливаа тоглоом минь намайг ялуулаад би чиний төлөө тоглож байна. Хакгүй бол намайг ялуул. Хактай бол одоо тэгээ хожигдуулаад байж хаас. Энэ хоёр дахь дээр хожигдоод байна. 3 руу ормоор штэ. Бүтэхгүй юм биш үү? Гэхдээ би бууж өгөхгүй үзнэ дээ. Өдийг хүртэл энэ хүртэл ирчээд ингэж бууж өгөх юм гэж үү? Би заавал чадна даа. Аяа, энэ хоёр дахь үе шатан дээр нь хожигдоод. Энэ хоёр дахь дээр нь би дандаа хожигдоод байна. Үнэхээр хачирхалтай, гайхалтай гац. Хөө, ёстой хэцүү байна. Хүмүүс шар дээр нь очиж газ үсэрчүүлж ялна л даа. Би сандраа шууд үсрээд. Эхнийхээ үе бол одоо дассан байна. Хоёр дахь үе бол дасаагүй л. Хоёр дахь үеийн хоёр дахьыг давчмаар штэ. Одоо би хэддэг удаа ийшээ орох уу? Хөө, уг нь бараг гарах шахлаа. Хоёр дахь үеийн 2 3 зүгээр холин бантан хийж. Өө, одоо бүр нэгтээ давхаа байх. Энэ үеийг би заавал дуусгана. Хөө. Энэ тийм хэцүү үе юм уу? Энэ үе чинь бараг хактай юм биш үү дээ. Наа. Наа. Намайг тэгснээ шоронгийн хувцас өмсүүлсэн чах шиг. Би хурдан ялж шоронгийн хувцас тайлмаар байна. Энэ удаа зохихгүй байна. Алюгас ялуулаад яйл. Тийм ээ. Яагаад шар дээр очсон байхад болохгүй байна? Үнэхээр гайхалтай. Хүү. Оо, hell на. Би нэг цаг хиймээргүй л шүү. Энэ дээр л бараг зуурлацаар юм гал дуусч юм биш үү дээ. Оо. Үнэхээр гайхалтай. За одоо баяртай үзэгчид ээ, би ялчаа та нарт харуулъя. Баяртай. Тун удахгүй уулзъя. Өнөөдөр бичлэг хийсэн бол өнөөдөр одоо хэдэн 20 минут дараа уулзъя. Баяртай.